다 용후 쓴 보이. 아인당 아로드도와. 오가 다르나 성으로도 통. 자르릭. 그래 더웠어. 오가 다른 구제지 뭐해 보이지가. 에나로 배놈 작치놈 낙소 그럴지 배놈 작치놈 자리대가 모두가 통 낙소 매진 바이 낙소 머리치 바이 하메가 아토베 매진 기슈 요 비 남은 소 낙소 저치놈 오가 다른 빌딩 아저씨놈 빌드 백소 낙소 아저씨놈 Бэлэмбай, бидэртсо. Эдүүгэн мэрэлч байна. Гэшу? Дагсо, гэрэлэр явнам. Та юн хүссэн бой, хийнэм. Үтэрба дохсо. 옛날로 배놈, 낙소
барьж байна м. Жарилэг болгоод хон. Дагсуу. Хийж барлуга. Э? Ачаснам. Чадад турхаг турхгүй да. Мөрсөн. Юу? Юу? Хэмгэж байна мэн суу. Хэмгэж байна м. Дагсуу. Задарсуу. Жарлиг ясаар болгосуу. Дагсуу морилсуу. Жарлиг ясаар болгосуу. Дагсуу. Барьсуу. Ачилнав. Та юун хүссэн буй? Морилж байна м. Би зорчном. Айндан оруулаад байгаа. Би чадном. Юу? Дагсуу. Хай. Энэро байна. Тэмгэж байна м. Хамигаа атхав бай. Барьж байна м. Жарлиг болгоод задарсуу. Би намын суу. Барьж байна м. Дагсуу. Гөрөөлж байна м. Гөрөөлөөр явна м. Үлэж байна м. Санард. Барьж барлуга. Бэссо. Юу? Бэссо.
бэлэм эдүүгэн морилж байна. Би дэрцөө. Хамира атробэ? Ажил нам. Зорсон зүхтэн хөдөлс. Хөдөлхүйе, бэлэн. Би зүтгэд байсуу. Хатур динэ! Хатур дүж бүй бүй хатур! Жарлаг болгах гэж байна. Санарт. Жа, тэгсэн. Ажил бэлэн. Цугаан бэлд. Би ирж байсан. Танд юу хийх вэ? Ажил бэлэн. Түүнийг барьсуу. Би энд байна. Жа тэгсүү, ойндон оруулаа. Би зорцсоо. Тэнд юу хийхтэй? Түүнийг барьсуу. Амиго отохгүй бай. Ажил суу. Ажилт билээн. Би үүнийг бариад өгсөн. Яасан бой? Ажил ном. Бараагүй байна. Санарт. Жа, нэгэн малтаж байна. Жарлаг болох гэж байна. Даруй хөдөлсөн. Жа, тэгсөн. Айна оролдуга. Замд гарсөн. Айна оролдуга. Асан цага болдуга. Бид хэд байсуу.
түүнийг барьсу. Би үүнийг бариад өгсөн. Тэнд юу хэрэгт бэ? Би үүнийг бариад өгсөн. Би зүтгэд байсан. Түүнийг барьсан. Ажил хүлээж байна уу? Thank you.
утга харуу ном. Би энд байна, би дангсуу. Юу хийх вэ? Би үүнийг бариад өгсөн. Танд юу хийхт бэ? Түүнийг барьсан. Би зүтгээд байсан. Жарилэг буулгах гэж байна м. Хөдөлгүй яг билэн. Ажилд бэлэн. Юу хийх бой? Гэшүү тэмгэж бой буюу? Би энд байна. Эцлэх бой. Грууч бүх сайхан бүлгөө. Хамби таны хүлээмүй. Очих гадраа чиглэн явмүй. Намайг хааш явуулахгүй бой. Одоо үнийг барьсан. Би түүнийг удалгүй бариад дуусгасан. Би хүн рүү харваад байна!
хэл бүгд сар. Тус шаан болгох цаг бол бай. Таануус бүгд хөдөл. Ажиллахгүй яа бэлэг. Би танд барьж өгсөн. Эцлэхгүй. Юу хийж эцлэх бол? Зөвтэй. Хинд ажил хэрэг. Ажиллахгүй яа бэ? Зөвтэй. Хинд ажил хэрэгтэй. Чи юу хүсвэ? Хоёа бэлэн. Юу хийж эцлэх бой? Хэнгэр минь биднийг харуулж байгаа. Дайсны хоногод орлоо. Та загтахгүй. Танд хүчин зүтгэсэн. Ирчүүдээ хөдөл. Шинэ мянгат руу миний өвгөр явагдахгүй. Алах. Намайг хаш явуулахгүй бай. Одоо үүнийг барьсуу. Ажиллах цаг боллоо. Бүгд сонс. Олборлож дуусгасан. Хамига авах. Бүгд сонс. Оцтой явхгүй. Thank you.
юу хийж эцэлхгүй. Сумаатай. Би танд байж өгсөн. Хинт ажил хэрэгт бэ? Ажиллах цаг боллоо. Бивот вас надор тушарвый. Хич бармы. Намайг хаш явуулах үү? Хоттаны замд гарлаа. Ажиллах цаг боллоо. Гишүү хэрэгтэй бүлгөө? Зүйтэй, хинт ажил хэрэгтэй бэ? Юу хийж эцлэх бүй? Одоо үүнийг барьсуу. Юу хийж эцлэхгүй? Хоттаны замд гарлаа. Эдгийг харуулж байна уу? Thank you.
түүний бодлого барай дуусгасуу. Би танд барьж өгсөн. Би түүний бодлого барайд дуусгасуу. Одоо үүнийг барьсуу. Би танд барьж өгсөн. Ажиллах цаг боллоо. Тушаал буулгах цаг бол бай. Миний чадахгүй холбогдохгүй дөгөө. Хамига атмын найланд явлаа. Хаш явуулдгүй. Би түүнийг удалгүй барайд дуусгасан.
ажил хуяа бэл юм. Эдшний турга агнасуу. Орон байсан байна уу? Орон байсан байна уу? Шат хүлээхэд бидэн үүрэгтэй үл төрсөн. Танд хүчин зүтгэсэн. Танд хүч өгөх нь нэр төрийн хэрэг билээ. Юу хийж эцлэхгүй. Thank you.
хүмээ тушаах хөл. Тушаад хүлээх үү? Хит миний жад хүлээг. Тушаад хүлээх үү? Тушаадыг даг хуяа бэлэн. Тушаад өгөхгүй байм үү? Баатад хөдлөх. Хатам би таныг хүлээм үү? Би дагсуу. Ажиллах цаг боллоо. Цугаар анхааралтай байм уу? За, би үүнийг шалвахын хийсүү. Тугаар анхааралтай байм уу?
Надуур ажил өгнөн буй за. Хотоцаара. Хотоцаа. Хэглгүй яах вэ? Эй, мандайдын явсуу. Эрчүүдээ зоригтой ашиглах үү? Өтөр гүцтгий. Сомон мундир ашиглах үү? Ирчүүдээ зоригтой давшигдах уу? Хамигаа одмуй. Хотоцаара явмуй. Дуулгартай байх нь сайн танд цаа анха болсон. Өтөр гүцтгий. Тушаал сонсогдохгүй. Дайд хүмүүн байна мө? Харагдхуй тушаал сонс. Шин мянга дуу яарвч явах цаг боллоо. Хүй бүгнийг эрэлдэг амаа. Өсөлтөй хороо тушаал хүлээгүй. Хороо тушаал хүй яа мэдэв. Хой хичээсү. Өсөлтөй хэлдүүгээ хөдлөмүй.
Үслэлтийн хороо, үслэлтийн хороо хөдлөмөй. Шаада болгох цаг бол бай. Би гişü түмүй. Элчүүдээ, бидний туш зааврыг дагагдахгүй. Тушаалаар болсон. Тушаал сонсогдохгүй. Хийм үү.
Эгчүүдээ бидний тушаалаа. Түүхэн үйлгүй тайдаг. Таны тушаалыг ойлголоо. Бэлэн. Тушаал буулгах цаг болвэ. Би танд барьж өгсөн. Тушаал бэлэн. Тушаал буулгах цаг болвэ. Бит, энэ үгээр явагдах үй! Ам!
эцлэх буй. Бүгд сонс. Гүнзгэсөө. Тодорхой цагтээ. Ам уу. Ирчүүдээ зоригтой давшигдахгүй. Одоохон үтер гүйцээ. Шинэ тушаал ирлээ. Одоо намайг тэргүүлэхүүд араас таг. Танд жаандгаа болсоо. Ба үсгүй яа бэлэн боллоо. Тушаал эйг үг дугуйд ахсуу. Хороо тушаал авахгүй яа бэлэн. Хороо. Бүгдийг бэлдчихвээ. Бүсэлтийн хороо харуулгүй.